Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн бяб цагт нарын 7 гишүүнээс 2020 оны 10 дугаар сарын 1-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын хурлын чуулганы дэгэн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэх асуудлыг улсын хурл 2020 оны 10 дугаар сарын 23-ний өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаар хэлцэн шийдвэрлэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төрийн байгуулалтын байнгын хороо 2020 оны 10 дугаар сарын 28-ний өдрийн хурлаанаар хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явууллаа. Байнгын хороо Монгол улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу хуулийн төслийг зөвлөөрөөр хэлэлцсэн бөгөөд анхны хэлцүүлэг явуулах үед улсын хурлын гишүүн Бямц цогт мөн хөргөл нар төслийн 3-р зүйлийн 4-р хэсгийг холбогдох байнгын хороо хуулийн төслийн анхны хэлцүүлгийг хаалттай бол нээлттэй явуулж холбогдох санал дүгнэлт гаргана. Шаардлагатай гэж үзвэл байнгын хороо төслийн тодорхой зүйл хэсэг заалтын тал дээр мэтгэлцээ явуулна. Хурлаан даргалагч мэтгэлцээний хугацааг 60 минутаас илүүгүй байхаар тогтоох бөгөөд гишүүд саналаа чөлөөтэй илэрхийлэх боломж олгоно. Мэтгэлцээний хугацаа дуусмах суралдаан ердийн дэгээр үргэлжлэнэ гэж. Мөн зүйлийн 6-р хэсгийн 2-р хөгжлөрийг цэцийн дүгэлтэд холбогдуулан гишүүд тухайн асуудлаар томлогдсон итгэмжлэгсэн төлөөлөгчөөс асуулт асууж үг хэлж болно гэж өөрчлөхөөр. Улсын их хурлын гишүүн Бямц цогт энх болт уг хуулийн төслийг дагаж мөрдөх хугацааг 11-р сар байхаар өөрчлөх санал гаргасныг хурлаан даралцсан гишүүд олох тэмцсэн болно. Тус байнгын хороо зарчмын зөрүүтэй самны томьёолыг нэг бүрчлэн хэлцэж санал хураалт явуулж бэлдсэн зарчмын зөрүүтэй самдын томьёолд болон анхны хэлцүүлэг явуулсан талаар байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ. Монгол улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаар төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй самдыг хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.